Жижи. Клик клик бумих. Та нар угаасаа намайг мэдхгүй л дээ. Би та нарын гар тимлаг сурагтай пистач. Тим бистэ. А? Пистап пистап бэсэн. Пистап пистап гарам бэрам. Пистап пистап чигэр үлдэн. Пистап бол пистап. Пистап пистап бэсэн. Пистап пистап гарам бэрам. Пистап пистап чигэр үлдэн. Пистап бол пистап. Дундуугүй явахаар дөнгөгөд. Утаа явахаар өнгөрөгөд. Дундуурн дутуу явсаар. Лал руудаас цахлаа байц. Хоёрын хооронд ингэж байхаар. Хилдэх үгэ өнгөчлүүлэн. Хонгол доошиг пистап дээ үрүмэн үсэрчлүүлэн. Тимби цаваа хайрын титний айсан цагаа. Өнрийн би нүхөх шахсан гурван гичи цамаа. Хачин өнгийг сүлэл төрсөн хангир жингэр ма. Хаша янзын дуунууд хичм сонслоо өсто тэнэг юм ма. Түнтэй модолцуулт уралгийнхан жаргадаг хүү гэсэн. Түүнийг молчих бол хийсэн клип гаргадаг хүү гэсэн. Гэхдээ түүний ардуур урдуур түүнээс талтуур мөгдөл молдог. Гичи нохоо гэсэн утхыг яриа нагуулдаг. За бай за ерөнхий сайн да. Оны шилдэг продюсер ирхэм санжа баяр тана. Наджин хитдэг дойлог нусан пистакуудын сана. Ихэн биш байна гэж үүдээ сохор юмда яана. Урлаг хүртэл улс төрж од утга алдаж хараалын. Урдун хойгур хаалга цолхор уваагүй. Авилгач таран шэнэ саарл ордон хүртэл өрийн сүлжээ. Тарсан замд нь юбэс мюзик авардс ба сүлтчээ. Ихэн нэцээж тулхийн дурахгүй нэртэй хошин шоу. Энэ жилийн видео awards тарж болов уу. Эцэл хүүний кидна бацаан энэ ой шагнал гарцсан. Эцэндээ би маха гараа улаа нүрээ дарсан. Атстуудын хийсэн арчилсан намын реклам. Айл хуулам дуусаар байтан шилдэг кипап гэж шан. Арайч дээ куиз да вэхэ. Аль нь дуучин бистэй бодоод үзэлдээ. Тэдний бодлоор клик бум зохиолдуулдыг байна л да. Тэдний бодлоор 26 кино хийдим байна л да. Тэднийхэр бол хүүдхий бол чадаагүй байна л да. Тэднийхэр бол юм бид эргүү пистан байна л да. Хүсээд илхгүй ядаж байхад үхсний чинь гутал пүз. Хүмхий зугаа тулах юм бол эдэн татан наран түз. Юм үзээгүй пистал өмсөд зүхээр бусдад сайхдаг. Өрөвдөлтөө жижиг бодол цэцээ гарал гайхдаг. Электрог сад тусан салга хэдэн пистакууд. Эргүүж тайсан юм шиг дороо бүштэй ирчаакууд. Клабар хэсэг хэсэн халаас хэдэлгүй өчөд. Нүр хутсан хэргүүгээс биш тэрд ялгаагүй бөбөөчөд. Загур өмсөгч гэдгийг хүмүүс яхан гэд сонсон. Зайлвал тарсан гичинүүдийн өмнөө сэтгэл гонсон. Тэргүүн байны удаа хавгааг сонгох тэмцээ гоёл. Тэдний хэлгээр фэшн вик энэ бол том соёл. Эмэгтэй дурчиж хэлсэн энэ зиндаанаас дээшлэхгүй. Алаараа давхар дуулахгүй бол тэр дахианууд ажилгүй. Ам байгаад хандалтгүй алцааж байвал зовуулгүй. Амар аргаар мөнгө бас амжилт олон хэдэн шуваалгүй. Гичигийн тонд орсноро нэг пистаа бахтан. Нүрэ буддаг мангар бацаан рэперний рахтан. Вово тэрний авгаа магадгүй лесби байх. Тэд хоёул охин учир шүлсэндээ битий хах. Коммершил мангас кино ёйд би ажла. Толгоо минь үстэй бол бараг гарцаа ажла. Даач би халцаа тэдний дуунтын дүм арцаа. Давхраа оюулж байхдаа тэрний сэтгэх хурдан саарцаа. Би анзаарсаа амьдрал худал хурангаар дүүр. Үнний гэлхэд хутлаа гэсэн бодол пистакууд төрөн. Шүүхэн байхгүй одоохондоо би ялтайгаа. Бурхан гэж байдаг бол тэр пистаа үнийг мэдэж байгаа. За тиймээ чи захийн хороолоос гарч үцээгүй. Толгоотод байснаас биш хотын төвчин өсөөгүй. Ганц амьдр нь юунаас айди. Би үгээ ханаг шаар та нар бүгд ухаан байна. Би ганцаараа тэнийг зам уу пистаа ка. Пистаа байсан пистаа пистаа гараа байгаа. Пистаа пистаа чигээр үлдэн пистаа бол пистаа. Пистаа пистаа байсан пистаа пистаа гараа байгаа. Пистаа пистаа чигээр үлдэн пистаа бол пистаа. Пистаа пистаа байсан пистаа пистаа гараа байгаа. Пистаа пистаа чигээр үлдэн пистаа бол пистаа. Пистаа пистаа байсан пистаа пистаа гараа байгаа. Пистаа пистаа чигээр үлдэн пистаа бол пистаа. Ирхэмсэг пистакууд гичинүүдээ энэ дуу мэдээж таалагдаагүй л өстэй. Гэтэ уг нь би та нарын хэлээр дуулсан шүү дээ. За дуусна.